Манлаа тараагч аа. Чи юу хийснээ мэдэж байна уу? Чи энэ хүмүүсийг хар. Энэ хүмүүс чинь үхэл амьдралын зааг дээр явж байна. Чи Мөнхсайхан. Чи заа юу? Чамд ичих нүүр алга уу? Аа? Энээс өрөвдөх сэтгэл чамд алга уу? Чи яаж байгаа? Юу яриа? Яаж байгаа юм бэ? Яагаад байгаа юм бэ? Наадах нэг болгоод өгөөч. Наадах болоод. Зод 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 наадах. Хөгээ. За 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 за. Чи авчаад яах гээд байгаа? Ийшээ яваад гэсэн. За яах яамар байна? Яг уу? Одоо харьдаг юм уу? Чамд ичиж зовох санаа зовох мó айх майх юм байхгүй юу, тийм ээ? Юунаас ичдэг юм? Аа? Ямар юмнаас ичих вэ? Чи ямар зорилготой тараасан юм бэ чи? Хөш? Ямар зорилготой тараасан чи? Миний тараасныг мэдсэн юм уу? Мэдэлгүй яа гэж. Оо зөө. А тэр зорилготой байгаа зүгээр сюрприз өрийгээ тараасан. Аа! Йой. Сюрприз! Мм. Сюрприз үү, тийм ээ? Яг хөөрхөн сюрприз чи. Мөнхсайхан. Чи бүр нэг юу ч бодоогүй юм шиг тариатай. Чи ичээч хөөе. Чи ичиж амьдар заа юу? Юу вэ чи хөөе? За гэрдээ. Яа чи чи? Авахдаа ангайтлаа авч очиж чи яагаад байгаа юм? Дарваатай инээгээд аваад ир аваад ир гээд авсан. Болиоч яана. Чи буцаагаад аваад ир тэгвэл. Болиоч. Үй! Буцааж болохгүй, тийм ээ? Болдоггүй яа, яг өгсөн замаар авна шүү, аваад ир. Тэгэхээр Ер нь эрчүүдээр их явах гэсэн эмэгтэйчүүд нь зөксөн шүү. Тэгээ авдیں хүүхдүүдээс авдیں байгаа үсттэй. Чи яах ч хүнээр тоглоом хийгээд байгаа юм бэ? Аа хөш. Яасан юм бэ? Чи хаанаас авсан энийг? Би юу? Хэлж. Зах дээрээс. Үгүй, энэ зах дээр нээрээ юм юм байдаг болж байна нээрээ. Аа? Тэр яасан худалдаж авах уу, тийм ээ? Хм? Аа? Үгүй, зүгээр бөөндөө л авч шээ. Өө чи. Би нэг тийм хортой юм тараагаагүй үстэй тамнэ. Хоргүй байдлаа юм байдаг юм аа? Хоргүй байдлаа бүгдээр ингээ ялгараа зогссон байдаг юм уу чи? Анх хэнээс авсан чи? Хэнээс авсан чи хэл? Хэл хэл. Одоо тэгэхгүй наа чи. Хэлээч хэлээч. Хэл. Хэлээч. Хэлээч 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 хэл. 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 Хэл мэдөө. Хэл чи. Сүртэй болох юм надраа. Тэгэхгүй яа тий. Битгий хэлээрэй гэсэн юм адраа. Тэр хамаагүй, чи хэлэх ёстой. Наа чи цаашаа тарах гээд байна. Мэдэх ёстой байна. Ойлгож байна уу чи? Хэл. Танай авгай л өгсөн шүү дээ. Гаргаа. Нааш нааш нааш. Гаргаа хамгийн түрүүнд зогсчихгүй юу? Та ч ер нь юм юмд мандайлагч байх юм аа. Даргаа одоо тэгээд яг юу бодож байх юм? Одоо юу бодох товт? Бүгдээрээ автсан юм чи. Та бас автсан юм уу? Авалгүй яг авгаагаас авахгүй яах чи? Танай авгай ч уг нь битгий хэлээрэй тэгээд өгөөд байсан шүү дээ. Бичээр шийдсэн хүн үгүй. За нөхдүүд минь. Одоо хэн хэнийг бүгдээрээ л автсан байна. Аха. Хамгийн гол нь яаж явах удаан амьдрах вэ гэдгээ бодох хэрэгтэй. Аа сүртэй ш нэг хортой юм дараа юм шиг яагаад байгаа та нарын? Үгүй чи харин цайрцсан гараагүй юу? Чи яах гээд байгаа? Энэ хүмүүс чинь үхэл амьдралын зааг дээр явж чи. Харин тийм. Чи ямар учиртай ямар зорилготой энийг тараасан юм бэ чи хэлээч чи аа? Яа зорилго ямар байт юм бэ дарга? Хэлчих. Зүгээр сюрприз өгөх гал тараасан. Энэ одоо сюрприз үү чамд аа? Үгүй ингэсэн юм аа дарга, би бүхний хэлье. Танай авгай хориг бидэд бүсгүйчүүддээ сюрприз барьж гээд надад хэдэн цаас өгсөн юм аа. Би тэгээ хямдхны нудаа зах гараад хэдэн чихэр бөөндөд авчихсан юм аа. Би юу тараасан чи? Юу юу гэж би та нарт бэлэг тараагаа үсттэй хүүхнүүдэд хэлээч. Тараасан. ла ла ла. За за за. Даргаа компани ороод ирээ. Баярлалаа захирлаа. Чихэр мэхрээ эхлээд ярихгүй чи. Хүмүүсээ. 3 хоног амраараа заа юу. За. Энэ мө алдрааг чамайгтай юм уу? Хөөе, юу болоод байгаа юм бэ? Хөөе. Толиороод бай. Чамаас болж бүх юм азарчаад байна. Нааштай. Чи яасан ичдэггүй бузар амьтан бэ? За хоёулаа бузар юм чи явъя гэр лүү гайр. А харин ч бузар чихэр бол тараагаагүй шүү. Тэртээ тэргүй бүгдээрээ хятад чихэр ичиж яс сүртэй огнод ой. Дахиад тараандаа тэгвэл яадгийн? Дахиад тараандаа яадгийн? Та нар яадгийн?.